За сайн бацхан уу та бүхэнд энэ өдрийн мэнд төргий. За 2020 оны 9 сарын 18-наас 20-ны буюу сүүлийн 3 өдөрт хөсөөтийн вирус судлалын 2 лаборатори, зооноос өвчин судлалын үндэсний төвийн вирус судлалын лаборатори, Дархан Уулын аймгийн салбар лабораториудад нийтдээ 1749 хүнд шинжилгээ хийсэн байна. За үүнээс нэг хүнд коронавирус илэрлээ. За дэлгэрэнгүй танилцуулъя. 2020 оны 9 сарын 19-ны өдрийн Стамбул Улаанбаатарын онгоцоор ирсэн 246 хүний шинжилгээ. 8 сарын 30-ны өдрийн Нор Султан Улаанбаатарын онгоцоор ирсэн 260 хүний давтан шинжилгээ. За 9 сарын 4-ны өдрийн Сеул Улаанбаатарын онгоцоор ирсэн 266 хүний давтан шинжилгээ. 9 сарын 17-нд Гонконг Улаанбаатарын онгоцоор ирсэн 225 хүний шинжилгээ. За 8 сарын 29-ны өдрийн Сидней Улаанбаатарын тусгай үүргийн онгоцоор ирсэн 81 хүний давтан шинжилгээ. За мөн сайн дурын одоо шинжилгээ хийгдэж байгаа. Хүмүүс сайн дураараа өөрийгөө хянаж ковидын одоо шинжилгээ хийлгэж байгаа маа. Үүнд 59 хүн шинжилгээ хийлгэжээ. За тандалтын зорилтлохоор 14 хүний сорилтыг санамсаргүйгээр төвөрлөн авч хийсэн байна. Энд бол Баянгол дүүрэг, Чингэлтэй дүүрэг, Баянзүрх дүүрэг, Ус аймгийн нэгдсэн эмнэлгийн сорилтсонд сорилтсоноос санамсаргүй авч хийжээ. За энэ бол дотоодын хяналтаа гэдгийг та бүхэн мэдж байгаа. За халдвар төвчин судлалын үндэсний төв тусгаарлагдсан 6 хүний хүн тусгаарлах ажиглах байранд тусгаарлагдсан 124 хүний шинжилгээ хийгдсэн байна. Тусгаарлан ажиглах байранд үүрэг гүйцэтгсэн 37 эмч эмнэлгийн ажилчдын шинжилгээ хийгдсэн байна. Дорногов аймгийн замын үүд суманд тусгаарлагдсан 57 хүн, Хинтээ аймагт тусгаарлагдсан 1 хүний шинжилгээ хийгдэжээ. Алтан булгын бомбоор орж ирсэн ачаа тээврийн 61 жолоочийн шинжилгээнд коронавирус шинжилгээ хийхэд илрээгүй байна. Харин 1 жолоочийн шинжилгээнд коронавирус илэрсэн. Энэ нь болохоор 9 сарын 17-нд Алтан булгын бомбоор орж ирсэн тэр ачаа тээврийн жолоочийн сорилтсонд илэрсэн байна. Энэ хүн 50 настай эрэгтэй Оросын холбооны улсын иргэн байна. За ингээд Монгол улсад нийт батлагдсан тохиолдол 312 боллоо. Үүнээс 302 нь эдгэрсэн 97% эдгэрэлттэй байна. За 286 хүн бүх тандалт судалгаанд дуусаж дууссан байна. За гэрийн ажиглалтанд 8 хүн байна. Совилт 8 хүн байна. За ингээд өнөөдөр бол халдвар төвчин судлалын үндэсний төвийн клиникт 10 хүн эмчлэгдэж байна. Үүнийг биеийн байдлыг үнэлэх юм бол 7 хүн хөнгөн, хөндөвтөр 3 хүн байна. За Эрүүл мэндийн яамнаас сүүлийн үеийн судалгааны тоймыг танилцуулна. За баярлалаа. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Дэлхийн дахны бол коронавирустай холбоотой судалгааны ажлууд бол эрчимтэй хийгдсээр байна. За өнөөдрийн байдлаар бол дэлхийн нийтэд нийт 83315 одоо эрдэм шинжилгээ судалгааны ажлууд бол хэвлэгдсэн. За үүнээсээ бол одоо 350 эмнэлзүүн туршилт судалгаа бол эхний байдлаар дууссан байна. За яг өнөөдрийн байдлаар бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагад бүртгэлтэй 186 вакцин бүтээх турших судалгааны ажлууд бол хийгдэж байна. За бид нэр та бүхэн зарим бас судалгааны олон улсын судалгааны ажлыг таймыг бол танилцуулъя. За Америкийн нэгдсэн улсын Миссуригийн их сургуулийн судлаачид бол хөл хорионы үед 3-5 сарын хооронд авто замын ослын үзүүлэлтэнд бол дүн шинжилгээ хийсэн байна. За хөл хорионы өмнөх үедээ бол харьцуулахад хөнгөн гэмтэл авсан зам тээврийн ослын тохиолдолд мэдгэцгүй цубуурсан бол за 5 сард хөл хорионы дэглэм цуцлагдсны дараа бол өсөх хандлагатай байна гэж судлаачид үздэн байна. За зүрх судасны өвчний үед хэрэглэдэг статинс эмийг COVID-19 эмчилгээнд олон улсын судлаачид бол туршиж байна. За Малайзийн судлаачид энэхүү одоо эмийг хэр үр дүнтэй байгаа талаар мета-анализ бол судалгаа хийсэн байна. За нийт судалгаанд 8990 өвчтөн оролцсон ба за эмнэлзүүн туршилт судалгаагаар статинс эм нь COVID-19-ийн халдвар авсан өвчтний нас орох хүндрэлийг 30% бууруулж байна гэж бол дүн гарсан байна. За COVID-19-ийн цар тахлын улмаас Стали улсад бүдүүн гидсний хор тавлагдар илрүүлэх
үзлэг шинжилгээ хийхийг түр хугацаагаар зогсоох бол шийдвэр гаргасан. За Итали улсын эрдэмтэд энэхүү шийдвэр нь ямар үр дагаврт хүргэх талаар бол судалгаа хийсэн байна. За судалгааны тооцоололоор үзлэг шинжилгээгээр 4-6 сар зогсоосон тохиолдолд хожуу үе буюу 3-4 шатанд орсон хорт хавдрын тохиолдол 30% нэмэгдэх ба за 12 ба түүнээс дээш сар зогсоосон тохиолдолд бүдүүн гидсний хорт хавдрын улмаас нас барах иргэдийн тоо мэдэгдэхүү зүснэ гэж үтсэн байна. А ингээд судлаачид COVID-19-ийн халдвар үед нийт шаардлагатай эрс илрүүлэг за үзлэгийн тусламж зөвшөөрлөгийг хориглохгүй байхыг бол зөвлөж байна. За Америкийн нэгдсэн улсын Нью-Йорк хотын их сургуулийн судлаачдын хийсэн судалгаагаар за COVID-19-ийн халдвар авсан шинж тэмдэг илэрсэн өвчтний донд эмчилгээний зардал нь за $35,000 байсан байна. За судлаачдын тооцоолсноор Америкийн нэгдсэн улсын хүн амын 20% нь халдвар авсан тохиолдолд 11.2 сая хүн одоо эмнэлэг төвтөнд эмчилүүлнэ. За 2.7 хүн одоо сэхэн амьдруул 7 сая хүн сэхэн амьдруулах тасагт бол эмчилүүлнэ. За 1.6 сая хүн амьсгалын аппарат хэрэглэх шаардлага одоо хэрэгцээ бий болно. За $163.4 сая долларын эмчилгээний шууд зардал үүснэ гэж бол тооцоолж гаргасан байна. За Хятадын эрдэмтэд цайрын COVID-19 эмчилгээний үед хэрэглэх за эмнэлзэн судалгаа бол хийсэн байна. За 141 өвчтөнд цайр оролцуулсан эмчилгээ хийсэн бөгөөд 377 стандарт эмчилгээ хийлгэж өвчтнүүдтэй бол харьцуулжээ. За цайр нь өрөвсөл намдаах, цархлаа сэргээх зэрэг үр дүн үзүүлсэн ба за өвчтнүүдийн эмнэлэг төвтөн эмчилүүлэх хугацаа нь 84%, за нас арах магадлал нь 80% одоо тус тус буурсан байна. За Америкийн нэгдсэн улсын Пенсильвани мужийн ангаахын сургуулийн эрдэмтэд бол эмчийн жоргүй эмийн одоо сангуудад зарагддаг хамар болон ам зайлгчийг за COVID-19-ийн вирус устгах чадварыг бол судалсан байна. За 30 секунд, 1 минут, 2 минут ам хамраа зайлах үед вирусын хідэн хувийг устгаж байгааг бол харьцуулан үзэхэд 30 секундын турш хэрэглэх үед 99.9 хувийг устгасан үр дүн бол гарсан байна. Иймд бол эрдэмтэд гэрийн нөхцөлд ам хамар зайлагч нь вирус устгахад үр дүнтэй бөгөөд за 30 секунд хэрэглэхэд бол хангалттай гэж бол үзэж байна. За Хятадын эрдэмтэд бага насны хүүхэд COVID-19-ийн халдвар аван хүндэрсэн үед хийх одоо тохиромжтой эмчилгээг бол судалж байна. За одоогийн байдлаар коронавирусын эсрэг үр дүнтэй вирусын юм тодорхой болоогүй боловч Хятадын эрдэмтдийн хийсэн эмэлзүүн туршилт судалгаагаар интерферон альфа 2 бетаг амьсгалын аппаратаар дамжуулан өгсөн нь бол илүү их эмчилгээний үр дүнтэй байсан гэж бол үзэж байна. За Монгол улсад бол Улсын анхаарал комиссийн одоо шийдвэрийн дагуу за мөн бас Эрүүл мэндийн яамны сайдын тушаалын дагуу COVID-19-тэй холбоотой эрдэм шинжилгээ судалгааны ажлыг өдөртөн зохион байгуулах ажлын хэсэг бол ажиллаж байгаа. За үүнд бол нийт одоо яг өнөөдрийн байдлаар бол 11 судалгааны ажил бол Монгол улс судалгааны ажил бол хийгдэж байна. За одоо зарим судалгааны ажлуудын үр дүн бол гарч эхэлсэн. Ингээд өнөөдөр бол ангаах ухааны доктор, за сувда доктор өөрийн одоо хийсэн COVID-19-тэй холбоотой судалгааныхаа ажлын үр дүнг танилцуулнаа. За сайн байцгаана уу? Та бүхэнд коронавирус халдварын талаар хүн амын мэдлэг хандлага дадлын талаар судалгааны үр дүнг танилцуулъя. За яагаад энэ судалгаа хийдэг вэ гэхлээр коронавирусээс урдсан сэргийлэхийн тулд хүмүүс энэ талаар ямар мэдлэгтэй байгаа. За ямар хандлагатай байгаа. За эдгээр нь нийлээд одоо зан үйлээ өөрчлөх одоо тийм чадамжтай байна уу гэдгийг одоо тогтоодог байгаа. За хүн амын мэдлэгийг одоо судлаад үзэхэд бол манай одоо 14 зүйлийг мэдэх ёстой. Коронавирусын талаар, шинж тэмдгийн талаар, хэн өртдөг, яаж өртсөн сэргийлдэг гэрчлэнгээр 14 мэдлэгийг одоо мэдэх ёстой гэж үзэхэд хүн амын маань одоо мэдж байгаа мэдлэгийн дундаж оноо нь бол 9-ийг одоо мэдж байна гэж гарч ирж байгаа. Тэгэхээр энэ нь бол одоо бусад улс орнд судлагдсан судалгаанууттай одоо ижил байгаа. За юуг одоо хүн амын дийлийнх нь одоо мэдэхгүй байна вэ гэхлээр за одоо хэн илүү их өртдөг юм бэ? Тэ нууц үеийн хугацаа нь хэр байдаг юм бэ? За яаж өрчсөн сэргийлдэг юм бэ гэдэг талаар одоо бас бүрэн гүйцэд одоо мэдэхгүй байна гэсэн үг юм а гэдэг. За ингээд цаашдаа хандлагын үзэхээр мэдээж дэлхийн даяар тархаж байгаа энэ цар тахлын талаар бол хүн болгон болоод айцстай байгаа.
За манай улсын хувьд бол 80 гаруй хувь нь бол одоо үнэхээр одоо энэ коронавирус талбарыг одоо улс орнодоо одоо тархна гэдгээс одоо айж ийна гэж одоо бас үзсэн байгаа. За мөн одоо үрдсэн сэргийлэхийн тулд тэд нар дутагдах зүйл нь магадгүй одоо энэ амны хаалт үнтэй байх ч гэдэм юм уу, гар ариутгах ч үнтэй байх, за магадгүй гараа угаах нөхцөл болцоо зарим газруудад байдаггүй маань энэ халдварыг тархах вэ гэдгээс одоо айж ийна, энэ үрдсэн сэргийлэх арга хэмжээг авч чадахгүй байх уу гэдгээс айж ийна гэж одоо үзсэн байгаа. За дадлын хувьд бол одоо аваад үзэхэд зүгээр ердөө 3 зүйлд одоо авч үзсэн байгаа бид нар. За нэгдүгээрх нь бол юу гэвэл амны хаалт зүх дадал маань ямар байх юм бэ? За хоёрдугаарх нь болохоор хүн хоорондын зай барих энэ дадал маань ямар байгаа юм бэ? За гуравдугаарх нь эрүүл ах уу гэдэг зүйл дотор гараа одоо угаах, за гараа халдваргүйжүүлэх, за цэвэрлэгээ халдваргүй тэлтэй холбоотой зүйлүүдийг одоо оруулж өгсөн юм аа. За ингэхээр амны хаалт зүх дадал маань бол ерөөсөө хүн амын одоо 60 гаруй хувь байна аа. Гэхдээ энэ банк төрийн үйлчилгээний газруудад орохтой бол амны хаалт зүх дадал бол одоо 80 гаруй хувьтай зүүж юм тий. Тэгэхээр бусад газруудад ялангуяа олон нийтийн газруудад бол зүүх хандлага бол одоо багасж ирж байгаа байхгүй. Тэгэхээр эн чинь өөрөө юу хийж ийн вэ гэвэл зүгээр захиргааны арга хэмжээ аваад ингээд шаардахаар зүүж одоо үзүүлэх гэж зүүж ийн гэсэн үг байна юм тий. За тэгээд хүн хоорондын зай барих одоо энэ дадал маань ямар байна вэ гэхээр энэ манад үнэхээр одоо шин дутамда хүмүүсийн дунд байгаа одоо гарч ирж байгаа ийм зан үйл байж болзошгүй юм байна гэж гарч ирж байгаа. За яагаад гэвэл бас ялгаагүй банк болон төрийн үйлчилгээний газруудад барьж чадчих байгаа ч гэсэн одоо бусад газруудад ерөөсөө барьж дадаагүй ийм зан үйл байна гэх. Тэгэхээр энэний цаана өөрөө юу гэж нэг вэ? Одоо энэ өвчнөөс өрдсөн сэргийлэхэд хүн хоорондын зай одоо чухал юм аа. За туслаар дамждаг аа гэж юм те. Тэгэхээр тусал маань өөрөө 1-1.5 метр төсөрнө. Тэгэхээр бид нэр хүн хоорондын зайгаа барьад явах юм бол үүнээс өрдсөн сэргийлнэ гэдэг зүйлийг байж итэл бид нар энийг яах нь хэрэгжүүлж чадахгүй байна гэдэг чинь одоо халдвар ах магадлал нь нэмэгднээ гэсэн үг байна шүү дээ. Тийм учраас энэ шин зан үйлийг бид нэр хөвшүүлэх шаардлагатай байх нэ гэдэг зүйл гарч ирж байгаа. За гар угаах дадлын хувьд бол хүн амын 42% нь л одоо гараа бүрэн гүйцэд зөв угааж чаддаг юм байна. Тэгэхээр үлдсэн хувь нь одоо ерөөсөө угааж дадаагүй. Жишээлбэл ажиглалтаар ингээд харахад бол 10 секундын дотор гараа угаагаад, өөрөөр хэлбэл 20 секундээс доошгүй хугацаанд угаах хэрэгтэй гэж хэлэхэд 10 секунд угаангуутаа одоо яах нь вэ? Болчихжээ шүү дээ тий, дунджаар 10 секунд угааж байна. Тэгэхээр эн чинь өөрөө юу хэлж байгаа нь вэ? Бас яах нь вэ гэвэл гараа угааж дадаагүй байна гэх. Тэгэхээр нэгэнт бид нэр цаашдаа бол коронавирустэй хамт одоо амьдрах гэж байгаа нөхцөл энэ зан үйлүүдийн энэ маш хялбар энэ зан үйлүүдийг одоо хөвшүүлэх шаардлагатай юм а гэдэг нь энэ хүү судалгаанаас одоо харагдсан байгаа маа гэх. Тэгэхээр бид нар одоо шинэ нэг иргэн бусад улс орнуудын жишээнээс харахад нэг иргэн яаж бусадтай тий нийгмийн халдвар төвчнийг тархааж байгааг одоо ийм харж байгаа ийм нөхцөлд бол өөрсдөө шалтгааллах зүйлүүдээ одоо яах нь тултал нь хийж сурах шаардлагатай байна. Ялангуяа хүүхдүүдэд зааж өгөх шаардлагатай байна. Өндөр наснуудтай яах нь одоо өвчин халдаахгүй тулд амны хаалтаа зүүх, гараа тогтмол одоо угаах, за бүр ингээд бас ажиглахад би одоо гар халдваргүйжүүлэгчтэй ч гэдэг юм уу. Орсон газар болгонд гар халдваргүйжүүлэгч тавьсан байхад тэрүүгээр одоо ингээд цэвэрлээд яваад би өөрийгөө цэвэрлэсэн гэж одоо тий угаацсан гэж ойлгож байгаа бол бас үгүй юм аа. Жишээлбэл бид нар бол гар халдваргүйжүүлэгч маань бол одоо спиртийн суурьтай ийм гар халдваргүйжүүлэгч. За тэгээд яах нүгэл байнга тэрүүгээр хэрэглэдэх юм бол мэдээж гарын хэрч гэдэг юм уу бусад зүйлүүд арилахгүй шүү дээ. Тэгэхээр хамгийн энгийн бөгөөд хамгийн үрд үнтэй арга хэмжээ бол яах нь гар хал одоо угаах зүйл байгаа маа гэдэг. За ингээд эрүүл мэндийн яамнаас өгч байгаа үрдсэн сэргийлэх аргуудыг хүм болгон би юуг нь чадчих юм юуг нь чадахгүй байх гэдэг дээр дүгнэлт хийгээд одоо суралцаараа гэж одоо хүсье. За баярлалаа. За ингээд өнөөдөр юм мэдээ үүгээр дууслаа. Дараагийн мэдээ 3 дахь өдөр иргэн уулзъя. Та бүхний шинэ 7 хоногийн ажилд чинь амжилт хүсье.